За та бүхэнд өглөө нэмийн төргий гээд 2017 оны 11 сард ерөнхийлөгчийн санаачлагаар хүүхэд эмэгтэйчүүдийг хүчирхийллээс хамгаалах төрийн бодлогын хэрэгжилтийг сайжруулах олон нийтийн оролцоо ялц зэдвэр хилцүүлэг зохион байгуулсан санаж байгаа. Хилцүүлээс гарсан санал зөвлөмжийн хүрээнд цагдаагийн ерөнхий газрын бүтэц зохион байгуулалтанд хүүхдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тасаг байгуулагдсан байна. За 2018 оны 4 сард хүүхд хамгаал өнөөгийн байдал тулгумцсан асуудал шийдэл хилцүүлэг мөн зохион байгуулсан та бүхэн бас санаж байгаа. За олон хилцүүлэг хуран зохион байгуулсан ч бас томчуудын хайхнаж болгоомж үгээс хүүхэд эндэх хүчрээлт өртөх нь энэ статистик тоо мэдээлэлүүд ерөөсөө буурахгүй байна. За үүнтэй холбоотойгоор 2018 оны 6 сарын 28-нд өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцож хүүхэд хамгаалалтай холбоотой асуудлуудаар үг хэлэхдээ хүүхэд хамгааллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бүхэл төрийн байгууллагуудад хандан 6 зүйлтэй үүрэг даалгаврууд ажлын чиглэлүүдийг өгсөн. За 28-нд 6 сарын 28-ны хурал дээр өгсөн 6 чиглэлээр бол хүүхэд хамгааллын хууль стандартыг боловсруулж хэрэгжүүлэх, журмын гарт мөрдүүлэх, 2 сургууль цэцэрлэг, сургуулийн орчин, хүүхдийн тоглоомын талбай, хүүхдэд хамаатай бүх орчинд үзлэх шалгалт хийж аюулгүй байдлыг хангах арга хэмжээ гэх зэрэг ийм 6 зүйлээр одоо үүрэг даалгаврууд өгсөн. За нийт 11 төрийн байгууллагууд одоо чиглэлүүд авснаас одоогийн байдлаар 8 байгууллага нь бол юугаа тайлангаа ирүүлсэн байна. Тайлангуудыг одоо нэг үрчлэн уншихад бол бас яг санаанд нийцсэн одоо үнэхээр одоо арга хэмжээ авчээ гэд энэ асуудал тайвшрах тийм тайлангууд бол ирсэнгүү. За мэрэгжлийн ерөнхий газар улсын хэмжээнд ажиллаж байгаа 798 ерөнхий боловсролын сургуулиас 44 сургууль буюу 18% нь 1416 цэцэрлэг байгаагаас 60 цэцэрлэг буюу 23.6% нь шалгалт хийсэн байна. За хөдөө орон нутгийн сургууль цэцэрлэгийн байгууллагуудыг шалгасан дүн мэдээ тайлна бас энд дурдахтаагүй байна. Гэх жишээтэй. За ингээд тайлангуудаас харахад шалгалтаар илрүүлсэн зөрчлөл бичсэн байгаа даа. Зөрчлийг арилгуулж түүнийгээ бийчлэн шалгасан тухай тайланд ерөөсө дурдахтаагүй байх жишээтэй. Тоо баримт нэгдэх бичиг шаардлагыг торгох нь бас бидний өнөөдрийн одоо хүсэж байгаа үр дүн биш гэдгийг бол тэр хэрхэн ойлгож байгаа ба. За ингээд тайлангаас тодруулах хэд хэдэн асуултууд байгаа маа. Ил задга аюултай захилгааны утас хэдийг илрүүлж хэдийг аюулгүй болгосон. Жишээ нь тайланд дурдсан Чингэлтэй дүүргийн 9-р хорооны 11-р гудамжны айлуудын борооны усны хамгаалтгүй ил захилгааны утаснуудыг аюулгүй хэрхэн болгосон бэ? Аюултай байгаа хэвээрээ байгаад байгаа юу? Гэх жишээд. За 2018 оны 8 сард буюу энэ сард улсын комисс хүлээж авсан Чингэлтэй дүүргийн 18-р цэцэрлэгийн захилгааны шийдтэй үйлчлийн өрөөнд ус нэвчээд 2 цаг дотор носоосоо шахаж гаргадаг цэцэрлэг тэр жигтэй галын аюулд байна гэж бас тайлан дутагдсан байгаа даа. За ингээ ямар арга хэмжээ авсан? Яагаад энэ байрыг улсын комисс хүлээгээд автсан байгаа юм? Тэгээд энэ мэрэгжлийн хяналтын ерөнхий газар боловсролын яам нийслэлийн боловсролын газраас асуумаар байна. Тэгэ энэ дэр ингээд шууд хариулт өгөх. Би ингээд маш тодорхой газар хаягтай нь болсон явдалтай нь ярьж байгаа юм. Саяын дурдсан газруудаас байгаа төлөөллүүдээс байна. Мэрэгжлийн хяналтын ерөнхий газар боловсролын яам нийслэлийн боловсрол улсын комисс хүлээгээд автсан байна. 2 цаг дотом тэр усын одоо ноцоосор татаж гаргаж яах гэдэг чинь аюулгүй байдал тэр чигтээ байна л гэсэн. Энэ хариултыг өгөх юм байна. За өнгөрсөн хавар 12,000 гарын хүүхдүүдээс надад цагтл ирсэн энэ зохион байгуулалтаар хийгээд энэ манай ирээдүйн хүүхдүүд юу бодож явдаг юм бэ? За үүнээс баг 31% нь орчны аюулгүй байдлыг хангаж өгөх
авахыг хүссэн юм хүүхдүүдийн хүсэлт байсан. Энэ хүүхдүүдийнхээ сургууль цэцэрлэг тоглоомын талбай гээд хүүхд тамаатай орчинд үзлэг шалгалт хийж аюулгүй байдлыг хангах үүргийг энэ загталт ирүүлсэн бодит үүргийн дагуу үүрэг өгсөн. За ердөө 79 тоглоомын талбайд үзлэг хийсэн байна. Хөдөлгөөнтөө сүйдрүүлж 15, суурь нь хөдөлсөн хашаа 17, аюулгүй байдал хангаагүй тоглоомын талбай 6 байсан байна. За энэ зөрчлүүд өнөөдөр арилсан уу? Тайланд бас дурдахдаг байна. Тодруулах ажлаа яагаад ийм хангалтгүй одоо ийм тоогоор бүрдэж байгаа тухай бас ийм асуултууд гараад байгаа маа. Сургууль цэцэрлэгтээ хүүхэд хоол хүнснээс хордохгүй бах баталгааны хичээлийн жилд хангагдсан уу? Цэцэрлэгийн хүүхдийн хоолны илчлэгийн хэмжээ батлагдсан хэмжээнээс 310 ккал-аар бага байгааг хэзээ бойлуулах вэ? Хүнсний ногоо жимс жимсний хэмжээ 4 дахин бага, будаа гурал чихрийн хэрэглээ бас байнга одоо хүнсэндээ ихээр хэрэглэгдэж байна. Энэ хэрцээг эрүүл болох тал дээр ямар ажил хийе гэж бас саяхан одоо боловсруулалтын яамнаас асууя. Одоо бид нар яриул нөгөө нэг юм жишээ яруулах олон юм яригдах гээд байна л да. Одоо хашаа унах, хөлөмгийн талбаанаас болж энэ тал дээр энэ тоонууд дурддагдаад байдаг. А тоонуудыг дурдаад зассан тайланд дурддагдаг байгаад. За саяхан тэр хоолны асуудал. 2016 оны 2 дугаар сард буюу 2 жил хагасан өмнө хүүхд хамгаалтын тухай хүүхдийн эрхийн тухай хууль батлагдсан. За 17 оны 11 сард иргэний танхимд болсон хилцүүлэг, 18 оны 4 сард болсон хилцүүлгээр энэ хууль хамгаалтын стандартыг хэзээ боловсруулах вэ гэж асуусан. Бид нар боловсруулж байна гэж хариулж байсан. Одоо энэ яг ямар хэмжээндээ байна вэ? Хүүхдийн тухай хууль 16 онд батлагдсан хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль. Хүүхд хамгааллын бодлогыг албаасаа баталж гаргасан. Энэ 9 сарын 1-ээс эхлээд ерөнхий боловсролын сургуулийн хүүхд хамгааллын бодлого бол хэрэгжилтэн. Дээрээс нь сургууль цэцэрлэгийн орчны эрүүл ах байсан дараа батлагдаад гарсан. Одоо орчны стандартын ажлын хэсэг байгуулагдсан. Эхлээд дараах төлөвлөлт хилцүүлэх шатнд явж байгаа. За мөн хүүхд харах үйлчлэгээ эрхэлж байгаа газруудын 76.3% нь их тунд одоо эрсэлттэй байна гэсэн юм дүгнэлт гарсан байгаа. Энэ зөрчлийн хэдэн хувийг одоо арилгасан бэ? 76.3%-аас буусан уу? Зөрчил арилгаагүй газруудад ямар арга хэмжээ цааш нь байна? Энэ хичээлийн жилд нийтдээ 1939 хүүхд харах үйлчлэгээр байгуул 4900 гаруй хүүхд хүмүүжчихээр ингээд бид нарт аймаг орнод нийслэлийн хэмжээнд хүчсэн мэдээлэл ирүүлсэн байгаа. Энэ бүх байгууллагууд дээр аймаг нийслэлийн ха боловсрол соёлын газар боловсролын газраар давжуулах хяналтаа хийж нэгцэн үрдэн бол гараг байна. За мэрэгчлийн багшаар хангагдаагүй сургууль цэцэрлэг нийслэлд 63 байна гэж тоо гарсан байна. Орон нутгийн талаас мэдээлэл байхгүй байгаа. Тэгээ орон нутг ямар шоу байдалтай байгаа вэ? Энэ асуудлыг бүрэн шийдэх боломж бий юу? Судалгаа бий юу? За энэ жилийн хувьд бол бага боловсрал дээр нийт бүлгийн тоо 500 орчим бүлгээр нэмэгдэхээр байгаа. Тэгэхээр усын хэмжээнд бол багийн багшийн ирэлт хэрэгцээтэйг байгаа. Ер нь бол мэрэгжлийн багшийн хангалт үндсэн албан ёсны статистикаар 98.6% гэж явж байгаа. За хөгжмийн багшийн хангалт бол нэлээдгүй тутагталтай байгаа. Энэ дээр бас бид нэр боловсролын Монгол Улсын боловсролын их сургуулиуд яг хөгжмийн багш бэлтгэх ангид нэгээд за мөн соёл урлагийн их сургуультайгаа хамтраад багшийн хангалтыг нэмэгдүүлэх чиглэлээр анхаарч байгаа. Бусад мэрэгжлийн багш нарын хувьд бол багшийн хангалт байгаа. Бүрэн боломжтой байгаа. Тийм 63 сургууль гээд нийслэлд гарсан байгаа тийм шүү. Мэрэгжлийн бусад байна гэх.
Тэгэхээр энэ тоог багасгах тал дээр хөдөө орон нутгад яг тодорхой ямар арга хэмжээнүүд яригдаад байгаа. Энэ нөгөө цалин хөлсдөл холбоотой юмнууд багш байна л. Багш болох мэрэгжил хомос болж ирсэн. Энэ дээр бодлогын хувьд ямар арга хэмжээ авч байгаа. Энэ дээр бол баг ангийн багш бэлтгэж байгаа Монгол Улсын хэмжээнд 20 гаруй ихтэй сургууль байгаа. Тийм чанарын асуудалд анхаарад хамгийн гол нь багшлах эрхийн гарааны шалгалтын үйл ажиллагаа багшийн мэрэгжлийг дэмжих тухай хуулиар энэ гарааны шалгалт гэдэг зүйл байхгүй болохоор багш нарын хувьд бол хайцсангүй бас ажил одоо энэ гарааны шалгалт дээр нийт багш нарын бас 50% нь хамжилтгүй үнэлгээ өгснөөс болоод шууд одоо төгсөн жилдээ ажилд орох боломжгүй байдал үүсэж байгаа. Энэтэй холбоотойгоор 2019 оны 1 сарын 1-ээс энэ хууль хэрэгжээд эхлэхээр хайцсангүйгаар багшийн хангалт илүү нэмэгдэх боломжтой. А дээрээс нь бас өмнө нь нөгөө тусгай дунд мэрэгчлэр төгссөн багш нарын одоо хөрвөх сургалтыг эднийг сайжруулах гэхээр энэ багшийн хангалт сайжна. Энэ 63 багшийн хангалт нийслэл хэмжээнд бүрэн шидэгдэх боломжтой. Хөдөө орон нутгийн төвчин ч гэсэн бид нар багшийн судалгаа авсан. Энэ жил бол нэг нийт бүх мэрэгчлийн 171 багшийн дээр шаардлагатай гэсэн энэ бүх судалгаануудаа хийгээд сон багш бүрэн хангалт боломжтой байна. За олон нийтийн зүгээс бол маш үндсэлтэй нэг шүүмжлэл явагдаад байна. Энэ ямар шүүмжлэл вэ гэхээр цэцэрлэг 17 цаг тард. Ажлын цаг 6 цаг тард. Тэгээ энэ хооронд хүн ажиллаа 1 цагаар таслах асуудал. Одоо нэг ээж аавын яриад шүү дээ. Тэгээд энэ хооронд төгжрэл явагддаг. Тэгээд нөгөө хичээлээс цэцэрлэгээс нь хүүхдээ авах цаг нь нөгөө төгжрэлээс олонгодод цагаас хоцрол цагийн одоо 1,000-3,000 төгрөгөөр дахиад торгуул нэмэгдээд авчихсан. Энэ асуудлыг яаж зохицуулах вэ? Одоо энэ бол одоо яг нийгэмд гараад байгаа тулгараад байгаа асуудал байна. Цэцэрлэг 5-аас тарддаг, ажил 6-аас тарддаг. Тийм, боловсрол сурчлах спортын яамаас ажлын хэсэг байгуулагдаад энэ боловсролын салбарт ажиллаж байгаа багшлах боловсөн хүчний ажлын ачаалт хариуцлага дээр үнэлгээ хийсэн байгаа. Энэ дээр хамгийн ачаалтаа ажиллаж байгаа хэсэгтээ бас бид нар цалин хөлсийг нэмэгдүүлж, жишээлбэл цэцэрлэгийн багш өглөө 7-аас тарддаг мөртлөө бусад мэрэгжлийн багш нартай ажиллах ТУБ-д 4-өөр цалинжаад ижлэхэн цалин авдаг. Тэгэхээр мэдээж энэ цэцэрлэгийн багшд ажлын ачаалт их байгаа учраас цэцэрлэгийн багшийн ажлын ачаалалаас нь хамаараад цалингийн нэмэгдүүлээд энэ ачаалтан цаарсан цалин өгч энэ асуудлыг шийдвэрлэх боломжтой гэдэг байдлаар саналаа хөдөлмөр нэг багш. Цалингийн асуудал хэвчлээ. Цэцэрлэг 5 цаг тарахад өөрөө цэцэрлэг хөөгдч явдгүй. Яг би тэгэхээр ойлгож тарахад өөрөө ажилчин 6-аас дараад байдаг. А тэгэхээр хүүхдээ авахгүй бол бүхэн цаг цэцэрлэг дээр хүлээх болж байгаа. Тэгэхээр өөрөө 5 цагаас хүүхдээ авахын тулд 1 цаг ажиллаа тастаад байна гэдэг бодит шүүмжлэл байгаа тайна. Тийм. Энэ дээр бол ялангуяа нийслэл дээр бол энэ асуудал их яригддаг. Тэгэхээр нийслэлийн боловсролын гадраас бол зохицуулт хийгээд цэцэрлэгүүдтэйгээ одоо эрхлэгч нартай үүрэг чиглэлөгөөд ямар үүрэг? Илүү цагийн бүлэг. Одоо жишээлбэл яг төрийн албанд ажилладаг орой 17:30 минутаас тараад 18 цаг үед хүүхдээ ирж авах юм хэрэгтэй шаардлага үүсдэг ийм эцэгчүүдийн хүүхдүүдийг илүү цагийн бүлэг ажиллуулад тэр илүү цагийн бүлэгт тэр шаардлагатай цай одоо бичвэнийг ингээ хүүхдүүдэд олгоод тэгээд орой одоо ээж аав нь одоо ажил тасныхаа дараа ирж авах юм боломжоор хангах чиглэлээр энэ дэр бас тухайн цэцэрлэгийнх нь ирэлт хэрэгтэйг тааруулад ингээ зохицуулт хийгээд явах юм зүйл бол өнгөрсөн хичээлийн жилээс эхэлдэг хэрэгжилээ. Энэ сайдын хэмжээнд яригдсан уу? Яригдаж байгаа. Тэгээд ер нь тийм ер нь бол цаашдаа бол цэцэрлэгийн багш өөрөө л яаж хүүхдээ авдаг юм би бол өөрөө л авна л да бас тэгээд илүү цагаар ягаад одоо тэгээд илүү цагаар ажилласан багшд нь бол цэцэрлэгэн тодорхой урамшуулт нь яаж автал өгч өгөөд энэ хувьээс урамшуулт өгдөг а энэ нийслэлийн 8-аас эхэлдэг цагийн зохицуулт бол нөгөө хичээлийн жил дуусны дараа ихсэн учраас энэ дээр бас нийслэл тодорхой харамж байгаа хувьсаа өгч байгаа юм байна шүү дээ. Хувьсаа өгч байгаа юм байна. Тийм. Тэгээ өдрийн 1500 төгрөгч байдığım аа 1000 төгрөгч байдığım 500 төгрөгч байдığım хүүхдээ гадаа гаргасан. Ийм юмыг шийдэж чадахгүй бол дараагийн том том асуудлуудыг шийдэж чадахгүй шүү. Цогцоор нь шийдэх хэрэгтэй. За нийслэлийн боловсролын газараас асуусан асууя. Энэ 6 сарын 28-ны чуулган дээр өгсөн үүрэг даалгаврын биелдэг асууж байхад тайлан дотор юу орж ирж байна гэхээр 6 сарын 28-нд өгсөн үүрэг даалгавар 2 сар, 3 сар, 4 сар, 5 сард зохион байгуулсан ажлаа тайлгынж оруулж ирээд байгаа. Тэгэхээр энэ нөө тайлангаа уншдгүй юм уу? Эсвэл тайланд анхаарал хандуулдгүй юм уу? 6 сарын 28-нд өгсөн үүрэг даалгаврыг өмнөх үеийн бүр 2 сарын ажлаа тайлгынд оруулж ирээд байгаа. Нийслэлийн боловсролын газраас байна. Хэрэг байгаа юм даа.
Тэгэхээр энэ ажлын тайлан шалах гэгээ бид нар ерөөсөө бодит үр дүнд хүрэхийн төлөө ингэж хамтарч ажиллаад яваад байгаа учраас энэ тайлангаа анхаарч ажиллаж тайлангаа бичиж ээ. За боловсрол соёлын шинжилгээ ухааны спорт яамнаас 7 сард нийслэлийн боловсролын яам боловсролын газар хамтран 60 сургуульд эрсдлийн үнэлгээ хийсэн байна гэж байгаа юм. Үлдсэн сургуулиуд нь одоо хэзээ хийгдэж дуусах юм? Эрсдлийн үнэлгээ. 8 сарын 9-аар сургууль дахин хийж байгаа. Дуусах уу тийм? За цагдаагийн ерөнхий газараас хайрал хамгаал, хүүхд хамгаалал, хуулийн мэдээ зэрэг олон арга хэмжээ зохион байгуулсан байна. Үүний үр дүнд хүүхдийн үйлдэж байгаа гэмт хэрэг 30.2%-аар буурсан гэсэн юм дүн гарсан бас нэг сайшаалтай тайланд дурдсан байгаамаа. Урдчлан сэргийлэх ажлаар юм бодтой ажлууд одоо урдчлан сэргийлэх ажлаар юм бодтой ажлуудыг зохион байгуулах нь бол үр дүнтэй гэдэг дээр бол хамтарч ажиллана. За дахиад энэ дээр хэлэхэд нөгөө 13 настай хүүхдийн асуудал байна. Одоо манай энэ булган маань нийлэн араас нь хөгжилсэн баг. Одоо хүртэл асуудал нь ямар шатандаа явж байгаа бүгдээрээ мэдж байгаа. А нөгөө буудал нь болохоор үйл ажиллагаагаа хийгээд одоо баг өргөтгөл хийгээд доороо диско бар нэгээд ажиллуулсан явж байна гэж. Нөгөө стандарт хангаагүй гэмт хэрэг хүчирхийлэл хүүхдийг одоо хорлох ажиллагаа явуулсан ийм газар нь одоо яагаад үйл ажиллагааг нь хааж болтгүй. Ийм үйл ажиллагаа эрхэлдэг зөндөө газрууд яаж тэрийг хараад ойлгох хэрэгтэй. Ийм тодорхой саяхан болсон асуудал дээр бид нар бас ийм харах хэмжээ авахгүй байна. Өргөтгөл хийдсэн доор нь караоке, диско нэгэд ажиллуулсан байна гэдэг ийм юм орж ирж байгаа. Энийг бол таслан зогсоох хэрэгтэй. За тэгээд хүүхдийн эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон төрлийн байгууллагууд байдгаа. Энтэй ингээм хамтран шалгалтыг зохион байгуулж үр дүн тайлгнах чиглэлүүд өгсөн байна. За ингээд тайлангуудыг хараад янз бүрийн байдлаар ингээд дүгнэхэд хамт одоо харамсаад байгаа нэг юм бол бодит ажил нэг хамтарч нэгдэж зохион байгуулагдж байгаа. Ямар ч тийм чиглэл алга өргөгдөг тос тустай нэг юм хийдэг. Одоо би тайлангуудыг дүгнээд ярьж байна л. Бүгдээр өөр өөр чиглэлээр өөр өөр юм ярьдаг. Яагаад ингэж нэгдэж зохион байгуулалтанд орж болдог юм болов гэсэн нэг юм бодол төрж байна. Одоо тайлангуудын өсөж цэцэрлэг сургууль хүүхдээ орсныг хамруулсан байдал маш хангалтгүй байна. Одоо нөгөө мэдээнес үүсгэж 21 аймаг 330 сумын мэдээ энэ тайлангуудад ерөөсөө байна. Тэр нэг торгсон ч гэдэг юм өнгөсөн нэг бодит үр дүн харсан нэг үр дүн байхгүй. За боловсролын яам бол маш хангалтгүй ажилласан. Гэрээ стандартуудыг батлуулсан л гэн тэрийг яаж цааш нь үүрэг болох юм. Бидгээ цаашдаа юу хөх гэдэг нэ хэрэг дахиад энэ чиглэлээр үүрэг өгөөд хамтраад нэгдсэн ийм одоо бодлогоор хяналт шалгалт энэ стандартыг мөрдүүлэх тал руу явахгүй бол бидний үр дүн ерөөсө гарахгүй юм байна. За шүүхийн ерөнхий зөвлөлөөс бол өнгөрсөн 425 хүүхэд гэмт хэрэг үүлдэн шүүхээс ял шийдвэрлсэн байна. 76% нь 15-аас 17 насны хүүхдэд гэсэн хэмжээс. Энийг бол бас бид маш онцгой анхаарах ёстой. Цагдаагийн ерөнхий газар энэ мэдээгээр оны эхний 7 сарын байдлаар гэмт хэргийн хаалтад 1028 хүүхэд өртсөн, золгүй байдлаар 22 хүүхэд амиа алдсан гэсэн юм мэдээ. За энэ дотор бол мэдээж эцэг их онцгой үүрэг хүлээх ёстой. Эцэг ихийн одоо хариуцлагагүй байдал энэ байдал бол энэ хүүхэд амнаас алдахт бол бас их нөлөөлөд байгаа юм. За ингээд сургууль цэцэрлэг тоглоомын талбаа хүүхдийн орчны байдалд хийж байгаа шалгалтыг үргэлжлүүлэн дуусгах хэрэгтэй байна. Өнөөдрийн уулзалтаар яригдсан бүх сэдвийн хүрээнд хяналт шалгалтыг үргэлжлүүлэхдээ нэгдсэн бодлоготой байя. Банк ороо нэг ус анхаармаар байна. Банк ороон дээр нэгэд хурал дээр асуудлуудыг цааш нь ярих учраас хурал дээр энэ асуудлуудыг сэтгэж ярьсан учраас энийг цангидах тал дээр нэлээд онцгой анхаармаар байна. За мөн зөрчлийн тухай хуульд бямц цогт гишүүн
өөрчлөлт оруулж байгаа маань тэн дээр бол санал хэлсэн 2-3 удаа уулзсан ажлын хэсэг цагдаагийн ерөнхий газар дээр байгуулагдсан байгаа. Баатарчуудаараа өөрөө анхаарал тавьсан. Энэ бол юу гэж яах вэ? Мэдээ мэдээлэл цаг дорно өгдөг одоо иргэдийн шүлжээг бий болгоё. Өнөөдөр энэ нийгмээр гараад байгаа энэ сошиал сүлжээ бол гэмт хэрэг урчлан сэргийлэхт бол тодорхой үр бол маш хийж байгаа хэрэггүй. Энийг хуульчилж өгөө гэдэг саналыг бол хөргөж өгсөн байгаа. Энд дэр байнга хоороо анхаарна үз. Ингээд хурдлаар оруулаад зурчлын хувьд оруулах юм бол бид нэр бас нэг тодорхой ахиц гарах юм одоо боломж байгаа. Жишээ нь одоо согтуугаар машин барьж байгаа нэг харангуута гар утсаараа зургийг аваад тийм тийм машин ингээд хүүхдээ ардаас уулгацсан, хүүхдээ ордоос уулгацсан, аав нь жолооч нь одоо согтууруулахудаа хэрэгэлсэн байх шүү гэдэг мэдээлэл цаг тухайд нь үрг. Манай орцны хажууд айлгын одоо арх одоо согтуураад байх шүү, хүүхдээ цодоод байх шүү гэдэг юм уу, тийм ээ. Ийм зүйлүүдийг мэдээлдэг ийм одоо гадны туршлагыг бид нар судлаад энэ зөрчлийн тухай хувьд оруулъя гэсэн. За нэг бас нэг хэлэхгүй бол болохгүй нэг зүйл байгаа. 17 оны 8 сарын 25-нд Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарлаг гарч 9-р сарын 1-ний өдрийг их хэлний өдөр болгон зарлаж энэ өдрийн хичээлийн 1-р цагийг Монгол хэл, Монгол уран зохиол, Монголын түүхийн хичээлийн сэдв агуулгад багтаан явуулахыг яаманд даалгасан. Харамсалтай нь яамнаас одоо хичээлийн шинэ жилийн эхний өдрийн эхний цагийн хичээлийг хүний эрхийн түгээмэл тунхлын сэдвээр зохион байгуулахаар шийдсэн байна. За 9 сарын 1-ний амралтын өдөр таарч байгаа хичээлийн шинэ жилийн нээлтийн эхний хичээлийн агуулгыг өөрчлөх шалтгаан биш үү гэж бодож байгаа. Энийг бас анхаарна үзтэй нэгэн зарлаг гарцсан байхад тэрийг хэрэгжүүлээд явах асуудлыг одоо өөр. За мөн зарлагт эхлээ судлах, хэрэглэх, эзэмших, хамгаалах, түгээн дэлгэрэх талаар тодорхой заалтууд орсон байна. Яамны зүгээс 18 оны 7 сарын өдрийн А-гийн 453 тав тушаалд ахлах ангийн сургуулийн төлөвлөгөө батлахдаа 10, 11, 12 ангид орох Монгол хэлний хичээлийн нийт цаг 35 цаг. За бусад гадны хичээлийн цаг 105 цаг буюу Монгол хэлний хичээлээс даруй 3 дахин их цаг орохоор бас ингээд батлуулсан байж байна. Энийг бас нэг эргэж анхаараач. Тушаал бол зарлах гарахаас өмнө гарсан гих тайлбар ирэх байх. Гэхдээ энийг бас өөрчлөн одоо гаргаж одоо тал дээр яам анхаараарэ гэж одоо. За ингээд үүрэг даалгаврын биелэлтийг яг нэг сарын дараа буюу өнөөдөр 8 сарын 30, 9-р сарын 30 ням гараг байгаа учраас 10 сарын 1-ний 11 цагт энэ өрөөнд бүгдээрээ эргээд уулзъя. Тэгээ тайлан биш бид тэр яг үрд үнтэй ийм асуудал руу одоо бүгдээрээ анхаарал хандуулъя гэсэн юм байдлаар энэ хурлаа дуусгая.